8:11. Энэ удаагийн хөтөлбөрийг ирэх хонд нийгмийн халамж сэдвээр бэлтгэлээ. Хүйтний ам найшилж байгаа учраас өрх бүрэл өвлийн хувцас хоол хүнсээ зэх тухай ярьж эхэлжээ. Тэд хэрэгцээ зүйлсээ эхэнд нь жагсааж ямар орлогоос зарлагдахаа төлөвлөж шийдвэр гаргаж байна. Мөн гэр бүлийн гишүүдийн хэрэгцээг хангахад шаардлагадах мөнгөн дүнгиж үүнд багтаажээ. Ингэхдээ маргааш нөгөө өдөр 3 сар 1 жилийн дараах санхүүгийн чадамжаа харгалзан үзэж хамтын шийдэлд хүрлээ гэж нэгэн найз маань ярьлаа. Яг энэ зарчмаар байгууллага болон улс тухайн жилийнхээ төсвөө тооцож төлөвлөдөг. Тодорхойлбол төсөв нь тухайн улсын эдийн засаг нийгмийн зорилтыг хэрэгжүүлэх хэрэгсэл. Тухайн оны 1-р сарын 1-ний өдрөөс 12-р сарын 31-ний өдөр хүртэлх хугацаанд төрийн санд хуримтлагдах нийт орлого зарлагын тэнцэл гэж ойлгож болно. Яг энэ зарчмаар боловсруулсан төсвийн төслөө сангийн сайд жавхлан улсын их хурлд танилцуулж эхний босгоод аваад байна. Ирэх оны төсвийн төслөөс нийгмийн халамж зарцуулах төсвийг энэ удаагийн нэвтрүүлгээр онцлоё. Хөдөлмөр эрхлэх чадвартай орлого багтаа иргэдийг халамжаар бус ажил эрхлэлтээр дэмжих чиглэсэн халамжаас хөдөлмөрт шилжих шинжилэл хийнэ гэж ерөнхий сайд онцолсон. Тодорхойлбол нийгмийн халамжийн зарим хөдөлмөрийг нөхцөлтэй болгож халамжид орох шалгуурыг наривчлах нэ. Учир нь манай улсад савнаас хальсан нэг асуудал бол халамж боллоо гэж амтай бүхэн ярьж хэлцэх болсон. 3 сая гаруй хүний 2.5 саяын давхарцсан тоогоор халамж авч байна. Нийгмийн халамжийн сангаас 12 нэр төрлийн багц халамж олгодог. Энэ нь 72 болж задардаг. Нэг өрх дунджаар 3-4 төрлийн халамж авдаг гэсэн тооцооч бий. Энэ байдлыг халах оролдлого хийж ирэх оны төсвийн төслөө боловсруулсан нь сайнч иргэдэд хөдөлмөр эрхлэх аятай таатай боломжийг бүрдүүлж өгөх хэрэгтэй гэж эдийн засагчид байр сууриа илэрхийллээ. Төсвийн хувьд ер нь халамжаас хөдөлмөрт гэсэн урайтай байгаа нэг нь зөв. Ер нь бодлогын чиглэл агуулга нь бол сайжирсан юм төсөв байгаа. Гэхдээ халамжийн бодлогоос тийм богино хугацаанд татгалзах боломж байхгүй гэдгийг нэгдүгээр дурдмаар байна. Төсөв бүлийн чиглэл шинжилэлт хийхийг оролдсон. Халамжийн зардууд харьцангуй бага зэрэг буурсан. Ялангуяа нэг хүнсний хангамж толон тэр чиглэлд бол бага зэрэг зардал буурсан. Ерөнхий бүтцээрээ бол халамжийн зардал их хэмжээнд бол буураагүй. Ер нь төсөв дээр харахад халамжийн зардал яг тоон үзүүлэлтээр бол 2 дахин гаруй нэлээд их хэмжээгээр буурт. Гэхдээ энэ бол түрүү хэлсэн шууд ингэж бууруулах бас тийм боломжтой зүйл бол бас хараахан биш. Ер нь бид цаашдаа халамжийн зардлыг өссөн тэр халамжаас хөдөлмөрт гэдэг тэр үндсэн агуулгын чиглэлд өөрчлөх шаардлагатай зорилт төвшин рүүгээ ортуулах хэрэгтэй юм зүйл байгаа. Хүүхдийн мөнгийг энэ редов сантай холбосон ч гэсэн эргэж харах хүч шийдвэр юм аа л гэж бодож байна. Ерөнхийдөө бид нэр халамжаас хөдөлмөрт гэж байгаа Монгол улсын төсвийг өөр ашигтай болгох тухай асуудал маш чухал. Энийг хийхин тулд эхлээд бид хөдөлмөрийн асуудлыг шийдэх ёстой. Монгол улсын хөгжлийн бодлого, төсвийн бодлого, засгийн газар төр засгийн зүгээс хэрэгжүүлж байгаа бүхэл бодлого Монгол хүнийг ажилтай орлоготой болгоход нь чиглэсэн ажлын байраар дэмжиж итгэсэн хувь хүн болгон хуваарай хөдөлмөр эрхлэх эсвэл өөрийнхөө чадвар чадлын хэмжээнд ажилтай орлоготой байх ажил эрх хөдөлмөр эрхлэхийн боломжийг нэгдүгээр нээж өгөх хэрэгтэй. Үүний дараагаар бид ажим халамжийн бодлогоос татгалзах хэрэгтэй. Тэгэхээр ерөнхийдөө төсвөөс бид нар энэ зүйлийг хүлээж байгаа нь гол цаашдын урт хугацааны бодлого, ялангуяа богино дунд гэхээс илүү урт хугацаанд энд хүрсэн байх хэрэгтэй гэж бодох нь зүйтэй. Тэрээс өнөөдөр бид Монгол иргэдийг ядуу байгаа, ядууралтай байгаа энэ үед нь халамжаас эхэлж татгалзах тийм дараалал бол бас тийм зохистой биш. Өнөөдрийг хүртэл Монгол улсын хөгжлийн бодлого өөрөө тодорхой бус доктортой бодлогыг хэрэгжүүлэх арга хэрэгсэл нь бүр бас эргэлдээтэй байсан улмаас нийгэм өөрөө их ядуурсан. Нийгэм ядуурсан, иргэдийн орлого баталгаатай биш байна, эмзэг байна. Энэ бүх нөхцөл байдал нь Монгол улсыг халамжийн улс руу болоход түлхсэн. Тийм учраас эхлээд бид эдийн засгийн суурьа дэмжих тэтгэх чиглэлд төсвийн томоохон хөрөнгө оруулалтуудыг хөгжлийн бодлогыг чиглүүлэх хэрэгтэй байна. Ингэжээд бид нэр эхлээд ажилтай хөдөлмөртэй, орлоготой иргэдтэй болсныхаа дараа халамжийн бодлогыг нь бууруулах боломж бүрд. Санхүү эдийн засгийн их сургуулийн багш судлаач эдийн засагч Дэлгэр сайхан ярьлаа. Төсөв үр ашигтай өгөөжөө өгдөг байх нь чухал. Үүнийг иргэдэд хүрэх оновчтой бодлого гэж ойлгож болно. Энэ хүрээнд хөдөлмөрийн насны, хөдөлмөрийн чадвартай иргэнд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хууль тогтоомж заасан арга хэмжээ, үйлчилгээнд хамрагдах нөхцөл тавих нь. Мөн эмзэг бүлгийн өрх, иргэнд чиглэсэн үйлчилгээний хүртээмжийг нэмэх замаар тэднийг дэмжинэ. Тухайлбал
сонгосон өрхийн амжиргааг дээшлүүлж тодорхой хугацааны дараа ядуурлаас гаргах. Ингэхдээ өрхийн аж ахуй үйлдвэрлэл явуулах арга ухаанд сургахаар зоржээ. 2022 оны төсөв бол дундаж давхаргыг дэмжих үндэсний тогтолцоог бий болгох, халамжаас хөдөлмөрт шилжих, амьдралын чанарыг дээшлүүлэх чиглэсэн суурь реформын эхлэлийг тавьсан нь онцтойж, ажлын байрыг хэрхэн хадгалж бас нэмэх, салин хөлсийг тогтвортойгоор урт хугацаанд бодлогоор яаж өсгөх вэ гэдэг нь хамгийн чухал гэж Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны дэд ерөнхийлөгч Эрдэнэбат онцоллоо. Эх оны төсвийн гол нэг зүйл нь бол халамжаас хөдөлмөр шилжээ гэдэг зүйлээр ярьж байна. За тэгвэл яг яаж хөдөлмөр шилжүүлэх вэ? Ажлын байрыг яаж бий болгох юм бэ гэдэг асуудлаас мэдээж хүмүүсийн анхаарлыг татж байгаа асуулт байна. Тэгэхээр та энэ дээр ямар хариулт өгөх вэ? Яг яаж тэр ажлын байрыг дэмжиж гаргаж ирж байгаа тухайн хөдөлмөртэй орлоготой байх вэ? За яг эх онд бол одоо төсвийн орлогуудыг бол нэлээд хомнаа гэдэг зүйл. Гэтэл одоо шилбэл нэг аймагт нэг дүүрэгт ганцхан тэрбум төгрөг өгчөөд ажлын байр нэмэгдүүлээд тахыг суугаад тах юм бол эн чинь уучлаарай нэг жижиг дунд үйлдвэрлэлийн байгууллага эргэлтийн хөрөнгө шүү дээ. Гэтэл 200-300 мянган хүн амтай дүүрэгт 50-60 мянган хүн амтай 100 мянган хүн амтай аймагт очингуудаа хөдөлмөр эхлэлтийг дэмжихэд нэг тэрбумыг танаад хуваарлаж байна гэж тавихад тэргээр юу хийх вэ? Яг үнийг хэлэхэд одоо шилбэл нэг 7 хоног нийт одоо сум аймагаараа дамжуулж нэг хэдэн цас нүс цэвэрлэх хэмжээний мөнгө шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар бол хөдөлмөр эхлэлтийг дэмжүүлж болохгүй. Яг хөө тэр хувийн хвшид хөрөнгө оруулалт ийм мэн гэдэг байдлаараа байж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бол ажлын байрыг хамгийн ихээр бий болгодог салбарууд руу л хөрөнгө оруулалтыг илүү хиймээр нь одоо. Яг ажлын байр нь гол point юм уу? Эсвэл тэрийг барих нь чухал юм уу гэдэг байдлаа жингийн тухайн дээр тавиад ажлын байр нь нэмэх нь чухал байна гэж ярих юм бол тэр ажлын байр их болгодог зээл тэр төслөлтнүүдийг нэмэгдүүлэх шаардлагатай байхгүй юу? Тухайлбал 4 тэрбум төгрөгөөр нэг газар очиж нэг соёлын төв юм уу эсвэл нэг тамгын газар барьснараа 5-10 хүнийг ажилтаа болгож магадгүй. Тэрний оронд 4 тэрбум төгрөгөөр яах вэ гэхээр нэг ажлын байрыг одоо доктортой ажлын байрыг бий болгоход дунджаар нэг 10 орчим мянган доллар 25 орчим сая төгрөг байгаа байхгүй юу? Тэгэхээр 4 тэрбум төгрөгөөр тооцоод үзэх юм бол 150-60 ажлын байрыг бий болгох болцоод байгаа байхгүй юу? Тэгэхээр яг вөхөр 25 сая төгрөг яг вөхөр нэг жижиг импортыг оруулдаг. Одоо манайд ихэд хил хаагдчихсан жинхэнэ импортыг орлох төгтгөн үйлчлэгийг хөгжүүлэх боломж нь гарч ирж штэ. Тийм учраас ийм боломж байгаа дээр бол одоо би нэг цэвэр дотооддоо эдийн засаг эргэлдэж явах юм бол юм хиймээр байна. Хоосон хүнтэй хэрэггүй байшин савыг дахин шинээр бариад тахыг бол одоо ирэх 2023 он хүртэл ч юм уу одоо төр зур зарцаамаар байна гэж ийм бодол байна. Хөдөлмөр эрхлэлийг дэмжих, цалин орлогыг нэмэгдүүлэх, хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалах, өөр хүүхдүүдийнхээ боловсрол мэдлэгийг сайжруулах, аж ахуйн нэгж байгууллага иргэдийнхээ одоо шил цалин тэтгэврийг одоо нэмэгдүүлэх ийм л одоо боломж болцоог эрэлхийлэх гэж байна. Ажлын байр хамгийн их бий болгодог салбарт хөрөнгө оруулалт хийх замаар халамжаас хөдөлмөрт бодлогыг хэрэгжүүлэх нэг гарц байж болох тухай Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны дэд ерөнхийлөгч Эрдэнэбат хэллээ. Монгол улсын төсвийн 30 орчим хувийг халамжийн төсөв эзэлдэг. Иймээс бид халамжаас хөдөлмөрт шилжих бодлогыг үе шаттай хэрэгжүүлэхээс өөр гарцгүй. Хамгийн сайн халамж бол чанартай ажлын байр гэдэг зарчмын дагуу хөдөлмөр эрхлэх чадвартай. Орлого багатай иргэдийг ажил эрхлэлтээр дэмжих чиглэсэн халамжаас хөдөлмөрт шилжих цогц шинжилэл хийнэ гэж сангийн сайд тодтоглоо. Тэгэхээр 2022 он бол бидэнд бас сонирхолтой жил бидний үлээж байна. 21 онд бол бидэнд гадаад секторын хувьд бол харцангуй бидэнд таатай байна. За мөн засгийн газар авч хэрэгжүүлсэн олон төрлийн одоо эдийн засаг сэргээх, докторжуулах, эрүүл мэндийг хамгаалах энэ хөтөлбөрүүдийн үр дүнд 21 оны төсвийн гүйцэтгэд бол харцангуй одоо биелэлт өндөр явж байна. 100% та ингээд орлого мань биелээд явж байгаа. Тэгэхээр энийг цаашдаа одоо доктортой баталгаажуул үргэлжлүүлэх завуулмаар эдийн засгийн идэвхжлүүдэд илүү дэмжих зорилго тавьж байна. Ингэснээр одоо төсвийн орлого нэмэгдэх боломж бүрдэн. За харин төсвийн одоо орлогоо докторжуулах нэмсний тэр хэрээр төсвийн хөрөнгө оруулалт бол үргэлгэн зардалт биш, цаашид хөгжлийг бий болгох бизнесний орчныг дэмжсэн ийм хөгжлийн хөрөнгө оруулалтууд руу илүү төлхөө анхаарна гэж. Април сарын 1 хүртэл одооныхоор хэвээрээ буюу 100 мянган төгрөг хүртэл сонголттойгоор 100 мянга авч болно, 20 мянга хадгалуулж болно, 50 мянга хадгалуулж болно. Хадгалах тусам илүү одоо хоримтлал нь урамшуулалттай байх хэлбэрээр. За хойдонгийн одоо сүүлийн хагас 7 сарын 1-ээс эхлээд 50 мянгаас доош хүүг нь хадгалуулнаа. 50 мянган төгрөг хүртлээр сонголттойгоор хэрэглэж болно. 70 мянга хэрэглэж болно, 80 мянга хэрэглэж болно. Ихтэй 50 мянга хадгалах ёстой шүү. Гэхдээ энэ хадгаламж бол ирээдүйн өв сангаар баталгаажсан хадгаламж байна. Монгол улсын сангийн сайд Жавхлан ярьлаа. Халамжийн шилжүүлэг 2022 онд 81%-аар буурсан нь хүүхдийн мөнгөн тэтгэмжийг халамжийн сангаас бус ирээдүйн өв сангаас олгох болсонтой холбоотой.
Тодорхойлбол COVID-19 цар тахлын нөлөө бүрэн арилаагүй. Шилжилтийн хугацаанд бага дунд орлоготой өрөх орлогын эрсдэлд орж болзошгүй. Иймд хуримтлалд бүрэн шилжих бодлогыг үе шаттайгаар хэрэгжүүлнэ. Хадгаламж нээлгсэн хүүхдийн эцэг эх хууль ёсны асран хамгаалагчийг хэрвээ хүсвэл хүүхдийн нэрийн дансанд сар бүр төвлөрөх мөнгөн хадгаламжийн тодорхой хувийг бэлнээр авах боломж олгоно. Тухайлбал 2022 оны төсвийн жилд 1-р сарын 1-ээс 7-р сарын 1 хүртэлх хугацаанд сар бүрийн хуримтлалыг 100,000 төгрөг хүртэл сонголтоор түрээс хойш 50,000 төгрөгөөс доошгүй хуримтлуулж үлдсэн 50,000 төгрөгийг бэлнээр эсвэл хүүхэд бүрд нийт 100,000 төгрөг гэсэн зарчмыг хадгална гэдгийг сангийн сайд онцолж байлаа. Мөн халамжаас хөдөлмөртөө шилжих бодлогын хүрээнд ажил олоход хүндрэлтэй иргэн ялангуяа нийгмийн халамжийн дэмжлэг тусалцаа зайлшгүй шаардлагатай хүнсний талоонд хамрагддаг өрхийн хөдөлмөрийн чадвартай гишүүнийг хөдөлмөрт бэлтгэнэ. Өөрийн зэрэгцээ ажлын байраар хангах, COVID-19 цар тахлын үед үйлдвэрлэл үйлчилгээ, мал аж ахуй эрхлэгчдэд үйл ажиллагаагаа сэргээхэд чиглэсэн барьцаагүй, хүүгүй, эргэн төлөгдөх нөхцөлтэй санхүүгийн дэмжлэг, санхүүгийн бус дэмжлэг үзүүлэх юм байна. Ингэснээр ажлын байр олноор бий болох таатай боломж бүрдэнэ гэж харжээ. Тэтгэврийн даатгалын сангаас 2022 онд нийт 472.6 мянган хүний тэтгэврт 2,80 448.7 тэрбум төгрөг зарцуулахаар төлөвлөсөн нь 2021 онтой харьцуулахад 136.4 тэрбум төгрөгөөр өссөн байна. Үндэсний статистикийн хорооноос гаргасан судалгаагаар эх онд тэтгэврийн насанд хүрч шинээр өндөр насны тэтгэвэр тогтоолгох эрхтэй 13.1 мянга, эмэгтэй 50-аас 55 насны 18-аас 20 мянган хүн байна. Харин тэтгэмжийн даатгалын сангийн орлого эх онд 198.9 тэрбум төгрөгийг бүрдүүлж 174.8 тэрбум төгрөгийг хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмж, жирэмсэн, амардсан эхийн болон оршуулгын тэтгэмж зарцуулахаар тооцжээ. Ажилгүйдлийн даатгалын санд эх онд 42.1 тэрбум төгрөгийн шимтгэлийн орлого хуримтлагдж, ажилгүйдлийн тэтгэмж болон мэргэжил олгох давтан сургалтын зардалд 64.4 тэрбум төгрөг зарцуулахаар төсвийн төсөлд тооцсон байна. Тус сангаас эх онд ажилгүйдлийн тэтгэмж авах 25.6 мянган иргэнд 63.6 тэрбум төгрөг, мэргэжил олгох давтан сургалтын зардалд 96 сая төгрөг зарцуулахаар төлөвлөжээ. Халамж хөдөлмөрийн зах зээл халгаатай байгаа нь ажил олгогчдын толгойн өвчин болоод удаж байна. Ажлын зар тавиад хүн олдохоо байсан, ажил хийх хүсэлтэй хүн алга гэсэн яриа тасархаа байжээ. 1 сарын 600 мянган төгрөгийн цалинтай ажил хийж байхаар нийгмийн халамж хүртсэн нь бие сэтгэлд амар гэсэн хандлага ойлголт иргэдийн дунд тогтсон. Иймд халамжаас хөдөлмөрт бодлогыг хэрэгжүүлэхдээ хөрсөнд буухаар бодит ажлын эхлэлийг тавих, хэрвээ ингэж чадахгүй бол төсвийг үрдэнгүй, өгөөжгүй зарцуулсан олон ажлын нэг болж хувирахыг эдийн засагчид, судлаачид сануулж байгаа юм а. Энэ удаагийн хөтөлбөрөөр эх онд нийгмийн халамж сэдвээр хүргэлээ. Бэлтгэсэн редактор Зол Заяа, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Сайн Туд.